Өдөр тутмын бурхны үг. Хүмүүсийн дунд өөрийн ажлыг хийхийн тулд өөрийгөө хүнд бичлэн илчилж, өөрийг нь харах боломжийг хүнд олгохын тулд бурхан газар дээр ирсэн. Энэ нь жижиг зүйл гэж үү? Энэ нь үнэхээр амаргүй зүйл. Энэ нь хүний төсөөлдөг шигээр бурхан ирсэн болохоор хүн түүнийг харж, бурхан бол бодтой бөгөөд бүдэг бадаг хий хоосон биш. Мөн бурхан бол сүрлэг боловч бас даруухан гэдгийг ойлгож авдаг юм биш. Энэ нь тийм энгийн байж болох уу? Сатан хүний махан биеийг ялзруулсан учраас л бурхны аврахаар зорж буй нэгэн бол хүн бөгөөд сатантай тулдж хүнийг бийчлэн хариулахын тулд бурхан махан биетэй болох ёстой болсон. Зөвхөн энэ л түүний ажилд ашигтай юм. Хоёр удаа бие махбодтой болсон бурхны хоёр махан бий нь сатаныг ялахын тулд оршсон ба мөн хүнийг аврахын тулд оршин байсан. Учир нь сатантай тулдах нэгэн бол бурхны сүнсч байв. Эсвэл бие махбодтой болсон бурханч бай хамаагүй. Энэ зөвхөн бурхан л байх юм. Товчхондоо сатантай тулдах нэгэн нь сатанаар ялзруулагдсан хүн байх нь бүхэл тэнгэр элчүүд ч байж чадахгүй. Тэнгэр элчүүд үүнийг хийхэд хүчин мөхөсдөх бөгөөд хүн бол бүрч чадлаггүй. Иймээс хэрвээ бурхан хүний амийн төлөө ажиллахыг хүсвэл, хэрвээ тэр хүн дээр ажиллахын тулд бичлэн газар дээр ирэхийг хүсвэл тэр бие махбод болох ёстой. Өөрөөр хэлбэл тэр махан биед орж өөрийн төрөлхийн ялгамж чанар болон өөрийн хийх ёстой ажлын хамтаар хүмүүсийн дунд ирж хүнийг бичлэн аврах ёстой. Хэрвээ тэгэхгүй бол энэ ажлыг бурхны сүнс эсвэл хүн хийвэл энэхүү тулаан нь үр дүнд хүрэхгүй, үрд бүтэлгүйтэх ба хизээч төгсөхгүй байх юм. Сатаны эсрэг дайнд бичлэн явахын тулд бурхан махан биетэй болсон үед л хүн аврагдах боломжтой болно. Цаашлаад зөвхөн тэр үед л сатан шившиглэгдэж ашиглах ямар ч боломжгүй, эсвэл хэрэгжүүлэх ямар ч арга мэхгүй үлдэх болно. Бие махбодтой болсон бурхнаар хийгдсэн ажлыг бурхны сүнс биелүүлэх аргагүй. Тэр ч бүхэл үүнийг ямар ч махан биетэй хүн бурхны өмнөөс хийх чадваргүй. Учир нь түүний хийдэг ажил нь хүний амийн төлөө бөгөөд хүний ял зармал зан чанарыг өөрчлөхийн төлөө билээ. Хүн энэ тулаанд оролцсон бол тэр өрөвдөлтөөр сандарн зүгтэх байсан ба хүний ял зармал зан чанарыг өөрчлөх чадваргүй байх байсан. Тэр хүнийг загалмайнаас аварч эсвэл бүх тэрслүү хүн төрлөختнийг байлдан дагуулж чадахгүй байх байсан. Гэхдээ зарчмын дагуу өчүүхэн хуучин ажлыг буюу сатаныг ялахтай хамаагүй өөр ажлыг хийж чадах байсан. Иймд санаа зовж яах юм бэ? Сатаныг ялах нь байтугай хүн төрлөخت нэгч олж авч чадахгүй ажлын ач холбогдол нь юу вэ? Иймээс сатантай хийх тулааныг зөвхөн бурхан өөрөө л хийж чадах бай. Үүнийг ямар ч хүн хийх чадваргүй юм. Хүний үүрэг бол дуулууртай байж дагах. Учир нь хүн шин эрнийг нээх ажлыг хийх чадваргүй. Мөн цаашлаад сатантай тулалдах ажлыг хэрэгжүүлэх чадваргүй. Хүн бурхны өрийн удирдлагдор бүтээгчийн сэтгэлийг хангалуун байлгаж л чадах ба үгээр дамжуулан сатан ялагдана. Энэ бол хүний хийж чадах цорын ганц зүйл юм. Иймээс шин тулаан эхлэх бүрд, өөрөөр хэлбэл
шин эрен үеийн ажил эхлэх болгонд энэ хүн ажил нь бурхнаар өөр өөр нь бичлэн хийгддэг. Үгээр дамжуулан тэр бүхий л эрен үеийг удирдах. Бүх хүн төрлөختний төлөө шин замыг нээдэг. Шин эрен үе бүрийн үрийн гэгэн сатантай хийх тулааны шин эхлэл юм. Үгээр дамжуулан хүн илүү шин, илүү үзэсгэлэнтэй ертөнцид болон бурхнаар өөр өөр нь удирдуулсан шин эрен үед ордог. Хүн бол бүх зүйлийн эзэн боловч олж авсан хүмүүс нь сатантай хийсэн бүх тулааны үр жимс болох болно. Сатан бол бүх зүйлийг ялзруулагч. Энэ нь бүх тулааны дараах ялагдагч. Мөн түнчлэн эдгээр тулааны дараа шийтгэгдэх нэгэн билээ. Бурхан, хүн, сатан гурвын дундаас зөвхөн сатан л шигшигдэн гологдох нэгэн юм. Сатаны авсан боловч бурхны буцаан аваагүй хүмүүс нь сатаны өмнөөс шийтгэл хүлээн авах хүмүүс болох болно. Энэ гурваас зөвхөн бурхан л бүх зүйлээр шүтгэгдэх ёстой. Сатанаар ялзарвалагдсан ч бурхны буцаан авсан хүмүүс болон бурхны замыг дагдаг хүмүүс нь бурхны амлалтыг хүлээн авах хүмүүс болох ба бурхны төлөө муу хүмүүсийг шүүх юм. Бурхан гарцаагүй ялалт авчирна. Сатан гарцаагүй ялагдах болно. Гэхдээ хүмүүсийн дунд ч гэсэн ялах хүмүүс, ялагдах хүмүүс гэж байх болно. Ялсан хүмүүс нь ялагчд хамаарах байна. Ялагдсан хүмүүс нь ялагдагчд хамаарах болно. Тэд тус бүрдээ өөрсдийн төрлийн дагуу ангилагдж байгаа ба энэ нь бурхны ажлын эцсийн үр дүн. Энэ нь мөн бурхны ажлын зориг бөгөөд энэ нь хизээч өөрчлөгдөхгүй. Бурхны удирдлагын төлөвлөгөөний үндсэн ажлын цөм хүний аврал дээр төвлөрдөг байв. Бурхан үндсэндээ энэ цөмийн төлөө, энэ ажлын төлөө сатаныг ялахын тулд махан биетэй болдог. Бурхан анх удаа махан биетэй болсон ч гэсэн сатаныг ялахын тулд байсан. Эхний тулааны ажлыг дуусгахын тулд тэр бичлэн махан биетэй болж загалмайд бичлэн цовдлогдсон байв. Энэ нь хүн төрлөختний авралын ажил байсан. Үүнтэй адилаар ажлын энэ үе шатн ч гэсэн хүмүүсийн дунд өөрийн ажлыг хийж өөрийн үгийг хэлж өөрийг нь харах боломжийг хүнд олгохын тулд махан биетэй болсон бурхнаар бичлэн хийгддэг. Мэдээж тэр зам зуураа зарим нэг өөр ажлыг хийх нь гарцаагүй боловч тэр өөрийн ажлыг бичлэн хийж байгаагийн үндсэн шалтгаан нь сатаныг ялахын төлөө, хүн төрлөختнийг байлдан дагуулахын төлөө болон энэ хүмүүсийг авахын төлөө юм. Иймээс бие махбодтой болсон бурхны ажил нь үнэхээр амаргүй. Хэрвээ түүний зорилго нь бурхан бол даруу нууцлаг бөгөөд бурхан бол бодтой гэдгийг хүмүүст харуулах байсан бол хэрвээ зөвхөн энэ ажлыг хийхийн төлөөл байсан бол махан биетэй болох хэрэггүй байв. Бурхан махан биетэй болоогүй ч гэсэн өөрийн даруу байдал, нууцлаг байдал, өөрийн агуу байдал, ариун байдлыг хүнд шууд илчилж чадна. Гэхдээ тэр зүйлс нь хүнийг удирдах ажилтай ямар ч хамаагүй. Тэдгээр нь хүнийг аврах эсвэл хүнийг бүрэн төгс болгох чадваргүй. Тэрч бүхэл сатаныг ялж чадахгүй. Хэрвээ сатаны ялагдал нь зөвхөн сүнс сүнсний эсрэг хийх тулааныг агуулсан бол тийм ажил нь бүрч баг бодит үн цэнтэй байх юм. Энэ нь хүнийг олох чадваргүй байв. Хүний хувь заяа хитийн ирээдүйг баллах болно.
Иймээс өнөөдрийн бурхны ажил нь гүн гүнзгий ач холбогдолтой. Энэ зөвхөн хүн түүнийг харж, үний нүд нэгтгийн төлөө. Эсвэл түүнийг баг зэргийн сэтгэл хөдлөл, зоригжуулалтаар хангахын төлөө биш юм. Тийм ажил нь ямар ч ач холбогдолгүй. Хэрвээ чи зөвхөн ийм төрлийн мэдлэгийн талаар л ярих юм бол, чи бие махбодтой болсон бурхны жинхэнэ ач холбогдлыг мэдхгүй байгааг энэ нь батлана.